За дэлхийн нэг усны дэлхийг оператор нэг хамарсан цар тахлын аюул Монголд нүрлэж монголчууд бид нарын том аюултай нүүр тулан залах юм сорилт байна. Тэг өчтөр Монгол Улсын засгийн газраас энэ ард иргэдийнхээ эрүүл мэндийг хамгаалах, ард иргэдийнхээ орлого ажлын байрыг хамгаалах чиглэл бас 23 ийм арга хэмжээг авч хэрэгжүүлэхээр ард хүмүүдэд зарласан байгаа. За одоо би энэ гурван асуудал дээр л ярих гэж бодож байгаа. За нэгдүгээр асуудал бол сая шадар сайд мэдээлэл өгсөн энэ вакцины асуудал. Одоо ер нь дэлхийн улс орнууд бол ард иргэдэд эрсдлээ хамгуулах хамгийн том арга хэмжээ бол ерөөсөө вакцин. Нэгдүгээр вакцин, хоёрдугаар вакцин, гуравдугаар вакцин. Тэгэхээр бид нар энэ дэлхийн банкны нэг 50 сая долларыг хүлээгээд ингээд сумааргүй байна л да. Шадар сайда. Сангийн сайда. Одоо энэ эрүүл мэндийн даатгалын санч нь бол яг ард иргэдэд маань өнөөдөр эрсдэлт орчод байна. Бид нар энэ даатгалынхаа мөнгийг одоо л зарах ёстой шүү дээ. Зарах ёстой. Өнөөдөр эрүүл мэндийн даатгалын сангийн үлдвэрт 500 орчим төгрөм дөгрөг өнөөдөр чөлөөт үлдвэрт байна гэж. Тийм биз мөнгө сайхан сайда. А гэтэл сангийн сайд одоо энэ эрүүл мэндийн даатгалын сангаас сангийн мөнгийн эрсдлийн сангийн одоо байгуулж өгмөр байна. Өнгөрсөн жил байгуулж өгөөгүй. Одоо энэ жил одоо ингээд энэ эрсдлийн сангийн байна. Эрсдлийн санг байгуулах юм бол бид нар 50-60 тэрбум төгрөгний ийм боломж эрсдлийн сангаа зарах энэ боломжийг нь эрүүл мэндийн сайдд нь одоо өгмөр байна. Цаг алдалгүйгээр өгмөр. Энэ мөнгөөр бол энэ вакцины авах ажиллагаа зохион байгуулах ийм том боломж бид нар өнөөдөр дотооддоо байгаа байхгүй юу? Дотооддоо байгаа. Вакцины асуудал. За хоёрдугаар асуудал бол ер нь ард иргэдэд хамгийн сайн энэ цар тахлаас хамгаалж байгаа улс орнууд байна. Герман улс байна, Тайван улс байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллаас өгж байгаа зөвлөмж бол тэр маска зүү, гараа сайтаруугаа, зайгаа барь, голомтын халдварын голомт гарах юм бол хяналтан давл гэсэн ийм л зөвлөмж өгж байгаа шүү. Тэгэхээр бид нар энэ Герман Тайвантай адилханар яг өнөөдөр энэ эрслийн бүлэгт байгаа энэ ард иргэдэд бид нар маск өгмөр байна. Одоо өнөөдөр хүнсний толон авж байгаа 240 мянган иргэд байна. Өнөөдөр тэтгэр тэтгэмж авч байгаа 360 мянган хүн байна. Ард иргэд маань өнөөдөр маск авах уу, талхаа авах уу гэдэг дээр өнөөдөр тулчад байж шүү дээ. Маск авах уу, талхаа авах уу. Тэгэхээр бусад улс орнуудын энэ сайн туршлагыг бид нар цаг алдалгүйгээр хэрэгжүүлмээр. Тэр өнөөдөр эрүүл мэндийн даатгалын сангийн мөнгө бол яг ард иргэдэд өнөөдөр эрсдэлт орсон энэ ард иргэдтэй л захирын зарцуулагдах хэвээр. Тийм учраас энэ маскны асуудал дээр бид нар засгийн газар бол цаг алдалгүйгээр бид нар энэ маскыг түгээж, иргэдтэй түгээж чадах юм бол энэ эрсдлээс аврагдах юм боломж. За 3 дугаар асуудал бол энэ иргэдийн ажлын байрыг хадгалж үлдэх иргэдийн орлогын асуудал гэж. За өнөөдөр 360 мянган ахмад дүм нь бол тэтгэр авж байгаа. За 200 мянган төсвийн ажилтнууд өнөөдөр цалинтай байна. Өнөөдөр хүүхдийн мөнгө авж байгаа 1.2 сая хүүхдийн хүүхд. Ямар ч байсан 640 мянган өрх бол хүүхдийн мөнгөөр өнөөдөр өнөө маргаашаа болгоод байгаа. А гэтэл өнөөдөр яг өдрийн орлогоор амьдардаг өнөөдөр зах дээр зогсож байгаа. Яг ингээд нэг өөртөө нэг хоороо хөдлөмөр эрхэлж байгаа нэг 150-аас 180 мянган хүн өнөөдөр маш том эрсдэлт орчод байна. Өдрийн орлого зөвхөн өдөр бүхэн өдрийнхөө орлогоор амьдэрдэг ийм 150-аас 180 мянган хүн байна гэж ийм судалгаа гарч байна. Тэгэхээр энэ улсуудад зориулсан одоо бид нар зайлшгүйгээр хөтөлбөр хэрэгжүүлэх ийм шаардлага байгаад байна. Тэгэхээр бид нар 50 цагийн төсвийн бодлого, 50 цагийн мөнгөний бодлого хэрэгжүүлж болохгүй. Одоо бид нар тахлын үеийн төсвийн бодлого, тахлын үеийн мөнгөний бодлого хэрэгжүүлэх ийм шаардлага өнөөдөр тулгарчад байна. Өндөр Ноё 2 Содбаатар дараах асуулт дараа. Шадар сай Содбаатар. За би түрүү хэлсэн энэ вакцинтай холбоотой асуудлаар бид нэр ковиксэр буюу дэлхийн банктай хамтарч дэлхийн одоо 174 орн энэ чиглэлээр ажиллаж байна. А манай гадаад хэргийн яам, эрүүл мэндийн яам, сангийн яам, зохих хүмүүс бол одоо энэ чиглэлээр бас ажиллаж байгаа. Энэ бол олон улсын одоо энэ ковид-19-ийн вакцинтай холбоотой асуудлаар нэгдсэн одоо юм альянс юм. Нэгдсэн одоо юм зүйл механизм. Тэгэхээр энэнд бол ажиллаж байна. За энэс гадна одоо хоёр хөрш бусад одоо энэ вакцин гаргаж байгаа аж ахуй нэгж орнуудтай хоёр талд хамт ажиллах нэг хүрээнд бас гадаад хэрэг яам, эрүүл мэндийн яам тодорхой мэдээ мэдээлэл солилцох
саналаа хөргүүлэх, за энэ улсуудын одоо вакцин үйлдвэрлэж байгаа тэр одоо төв байгууллагуудтай харьцах чиглэлээр бол хамтын ажиллагаа явуулж байна. Одоогөр бол яг эслээд дэлхийн эрүүл мэндийн байгууллага хүлэмжшүүлсэн вакцин хараахан гараагүй байгааг бас тавхан ойлгох хэрэгтэй байна гэж бодож байна. За над дээр энэ дэр нэмээд сангийн сайд бас вакцины сангуулгын үүтэ холбоотой байгаараа саналаа нэмж хэлээрэй гэж бодож байна. За эрсдэл хэмзэг үлгийн хүмүүсийг тэ харж за энэ хүмүүсээ эрсдэлд оруулахгүй байх асуудал бол маш чухал. Тийм ч учраас Монгол улсын засгийн газар улсын хурал хавраас хойш одоо хаврын чуулганаас хойш л бид нар шатраас арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байгаа. Нийгмийн хүүхдийн мөнгийг одоо 100 мянган төгрөг болгох, нийгмийн халамж хамгааллын мөнгө төгрөгүүдийг нэмэгдүүлэх чиглэлээр бид нар нэлээд шатраатай арга хэмжээ авсан. За яг энэ одоо бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжсэн энэ одоо өдрүүдэд бол манай хөдөлмөрийн нийгмийн хамгааллын сайдаар ахлуулсан ажлын хэсэг сайдын одоо хөдөлмөрийн нийгмийн хамгаалын сайд яам бол энэ дээр гол анхаарлаа төвлөрүүлж ажиллаулж байна. Бид нар энэ бүлгийн хүмүүсийн дээр ажиллах тодорхой төлөвлөлтүүд гараад нөхцөл байдлыг газар дээр нь бас явж үзэх. За холбогдох одоо хөрөнгө мөнгүүдийг энэ өдрүүдэд дансанд нь шилжүүлэх, картанд нь шилжүүлэх ийм арга хэмжээнүүдийг хийж байгаа. За энээс гадна одоо тодорхой дүүрэг дүүрэг бүсчилж бас хүнсний нэмэлт хүнсний өгөх ажиллагаануудыг зохион байгуулж байна. За дотоор байрны хүүхдүүдийн асуудал бас энэ одоо бүх нийтийн бэлэн байдал зэрэг жилчтэй холбоотуудад үүссэн. За энэ дээр боловсролын яамнаас бас тусгай ажлын хэсэг гарч бүх дотоор байрны хүүхдүүдийн хүнсний хангамжийн асуудлыг докторжуулах чиглэлд тодорхой арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байгааг бас хэлье. Вакцины асуудлууд дээр сонгуульчлалтын асуудал дээр энэ дараа хөрлөө тусаар дээр нэмэлт яач. Ба чимдийн хөрлөө тусаар За энэ хамгийн гишүүнд гишүүний асуултанд хариулъя. За Дэлхийн банкнаас бид нэр вакцины санхүүжилтийг хүссэн юм аа. Гэхдээ яг нэн үлхтний мөнгөндөөч гол асуудал нь тэнд байгаа юм болов ш. Сая одоо ингээд дэлхийн хөгжиж байгаа ядуу буруу орнуудад зориулаад энэ вакциныг төрүүлж авах одоо тэр вакцинаас авах боломжийг хангаж байгаа цорын ганц хөтөлбөр бол COVAX хөтөлбөр байна. Энэ COVAX хөтөлбөрийг бол хэд хэдэн одоо байгууллагууд European Commission зэрэг ийм байгууллагууд санаачилсан. Энэ дөрвөн санаачилсан дөрвөн байгууллагын нэг нь Дэлхийн банк юм байна. Тийм учраас бид нэр Дэлхийн банкнд тандж байгаа. Вакцины борлуулалтын зах зээл нь яаж явах вэ? Хэн мөнгө төлсөн? Энэ л төрүүлж байгаа. Тэгээд том одоо өндөр хөгжилтэй орнууд Баяртай баян орнууд нь бол ихэнх мөнгө бүгдийг захиалсан байж байгаа. Тэгэхээр хөгжиж байгаа бусад орнууд Монгол шиг орнууд тэнд орж ирэхэд бас төвөгтэй байдаг учраас бид нар арай замын дөтлөх зорилгоор энэ COVAX хөтөлбөрт одоо орж тэндээ Дэлхийн банкар дамжуулж авахар хүсэлтээ тавьчихсан. Тэгэд нийт вакцины одоо хүн амынхаа 60% бид нар вакцинжуулахар ийм төлөвлөгөө тавьчихсан. Эхний 20% нь бол бид нар одоо хуваарлаа гэж бодоход одоо пар хэдэн зуун орж ирэхгүй шүү дээ. Тэгэхээр эхний 20% дээр бол эрүүл мэндийн салбар яг энэ одоо ковидтай нүүр тулан одоо ажиллаж байгаа хүмүүсүүдэд вакцин дэжүүлэх гэдэг ийм зорилго тавьчих. За энэ дээр бол нэг 2 доллараар бодож байгаа 2 тон гэдэг үзэхээр нэг хүн дээр 4 доллар зарцуулагдана гэж үзэж байгаа. Дараагийн 40% нь бол нэг хүн их би 4 гэдэгсэн 5 доллар юм байлаа. Ингээ 10 доллараар 2 тун гээдээ ингээ өгдөх юм байна. Тэгэхээр хүмүүсүүд хэлээд байгаа. Одоо 60 гэдэг үлдсэн 40 яах юм бэ гэж. Тэгэхээр хүүхдүүдд бол хийхгүй гэсэн юм бодолтой бид нар байж байгаа. Хүүхдүүддээ хийхгүй аа гэсэн. Яг одоо бол ягаад гэвэл энэ дөнгөж шин яасан нилээд олон үе шатуудыг алгассаад явчихуу гэж зүгээр юм бодолтой байгаа. Тэгэхэр хүүхдүүдтэй хийхгүй гэсэн одоогөр юм байр суурьтайгаар ханджиж байгаа. Тэгээд ийм учраас бид нар Дэлхийн банкнд дэс мөнгөндөө бол нэх гол асуудал биш ээ. Тэрийг бол бид нар өөрсдөө гаргаач явсан болно. Энд тэндээс хамж хэмээч гэсэн явдсан болно. Мөнгөндөө бол асуудал биш юм байна шүү. Хамгийн гол нь богдохон хугацаанд тэр вакцинд нь орж авах ийм л зорилттой байна. За өчигдөр засгийн газрын хуралдаан болоод ерөнхий сайд бол гадаад хэргийн сайдад гадаад ажил одоо байгаа манай бүх элчин сайдуудаа ярьж энэ бусад улс орнуудтайгаас одоо бас хоёр талын харилцаа
хамтын ажиллагааны хүрээнд вакцины бонгохуу хугацаанд авах юм үүрэг чиглэлүүд бол өгөгдсөн байж байгаа. Ер нь бол гадаад хэргийн яам, сангийн яам, эрүүл мэндийн яам гурав бол энэ вакцины тал дээр яаж одоо бонгохуу хугацаанд Монголд оруулж ирэх үү гэдэг чиглэлээр бол нэлээд ажиллаж байгаа гэдгийг бас хэлмээр байна. Эрдэнэ би сая тагтун юм уу сайхан? 83. 81 дээр байна. 81 үү. За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар дээр эрсдлийн сан байгуулах нь их чухал юм байна маа. Бид нар яг үүнтэй адил ийм нөхцөл байдал үүсвэ шуурхай арга хэмжээ авч ажиллах нь бол бид нар туйлын чухал байна. Тэгэхээр энэ дээр бол тэр эрүүл мэндийн даатгалын санд одоо тэр эрсдлийн санг үүсэх нэ үүсэх ёстой гэдэг дээр бол санал нэг байр суурь нэг байна. За тэгэр нэг удаа 1 минутаас илүү хугацаагаар нэмэлт асууж тайлбар авч болно. За яг хамгийн гш. За Монгол Улсын ерөнхийлөгч Хавсран ерөнхийлөгч эсэсэн энэ ковид цар тахлын үед нийт 5.3 их найдын төрөгний зээл энэ ковид төртөд байна. Нийт 111271 зээлдэгчдэр энэ асуудал үүсэж байна гэж ийм мэдээлэл байгаа. Тэгэхээр одоо манай иргэд маань юу хэлж яаж нөхөө хавар бол бидний арга хэмжээг авч ирсэн, зээл хойшлуулж ирсэн, зээлийн хүүг хойшлуулж ирсэн. Тэгэхээр зээл хойшлуулаад зээлийн хүүг хойшлуулахаар бол дараа нь ард иргэдэд энэ компаниуд аж ахуйн нөхцөлд маш том дарамт ирдэг юм байна. Тийм учраас энэ ипотекийн зээл, энэ иргэдийн авсан энэ зээлүүдийн зээлийн хувь бууруулах, нэг удаагийн хөнгөлт хийх, зарцаах ийм арга хэмжээнүүдийг одоо авч хэрэгжүүлээч гэсэн юм зүйл ард иргэдээс ихэрж байгаа. Тэгэхээр энэ дээр яг Монгол банкн дээр одоо хийсэн тооцоо судалгаа байна уу? Одоо хэр хэмжээний санхүүжилт хийх үүсвэр зарцуулахар байна. Тэгэхээр энэ асуудал дээр иргэдэд нэг юм бодиттой мэдээлэл өгмөр байна. Тэгэхгүй бол ингээд тооцоо судалгааг Аян тав бедрингийн логсрын Монгол банкны хэрэглэгч. Их амглан гүшүүний асуулт нэр лээ. Тэгээ энэ арга хэмжээ маань 3 сараас эхэлсэн учраас өнөөдрийг хүртэл бол ингээд хэрэгжүүлж явж байгаа. За 3 сараас анх эхлэхэд бол саяны таны дурж байгаа энэ тоонуудтай 125,000 зээлдэгчийн 5.3 их найдварны зээл өртсөн. За энэс ингээд бүтцийн өөрчлөлт хийгээ ингээд явж байгаа. За 2-3 дугаар үлрэлт ерөөхдөө эдийн засгийг жоохон сэргсэн, хөл хорионы дэглэм жоохон сулрсантай холбогдуулаад бизнес өөрөө жоохон эрчимдсэн гэдэг юм уу? Зээлдэгчнээс банкндаа хандах хандлагынх нь одоо хүсэлт гаргах энэ тоонууд нь цөөрөө цөөрөөд явж исэн. За ингээд сая 11 сар 10-наас эхлээд эргээд ингээд хөл хорионы дэглэм тогтоож байгаа холбогдлол дахиад энэ хүндрэл үүсэж байна. За нэгэнт хэрэгжиж байгаа арга хэмжээ маань хэвээрээ байгаа учраас бол одоо зээлдэгчнэрийн хувьд бол банкндаа хандаад зээлдээ зөв өөрчлөлт хийгээд хугацаагаа сунгаад ингэ явах боломжтой. А зөвхөн ипотекийн зээлийн үед банк зээлдэгч маань өөрөө ипотекийн зээл авахдаа за нийт танхимаас 11 гишүүн асуулт асууж өгөх хэлнэ. За захимаар орж байгаа 16 гишүүн асуулт асууж өгөх хэлэхээр нэрээ хэрүүлсэн байна. Танхимаас болон захимаар ээлжээр асуулт асууж үгэлж явна. Жамийн орлогын Сүхбаатар, Цэрэнбэлийн Даваа Сүрэн, Жигжит Сүрэнгийн Чимбүрэн, Телехоаны Абакир, Батзүхийн Саран Чимэг, Хонгорын Дамдынам, Ширнэн Бандын Атшаа, Борхуугийн Дэлгэр Сайхан, Пүрэв Учрын Ануужин, Цэдвийн Сэргэлэн, Цэндийн Мөхөргөл, Баттүмрийн Их Баяр, Намздын Наран Баатар, Бадарчийн Жаргалмаа, Сайнхүүгийн Ганбаатар, Жадамбын Бат Эрдэнэ гэсэн юм дараалалаар асуулт асууж үгэлнэ захимаар орлогч. Хэрвээ дараалал зүрхцэн байвал операторт мэдээлэх гэшүүд. За одоо Жамийн орлогын Сүхбаатар гэшүү. Захимаар.